Хэдийгээр нэг малчин хүн маань толгойн тэрийг чиглүүлж та хоёрыг хий дэлхийг амьдрах юм шиг юм л. Одоо юу. Ой. Аа, сонсож байна. Аа. Тэгээд юу ч одоо тэгээд тэрүүний нөхөр мөнгө ямарын 40 хэдэн төмөг гэсэн жил. Тэгээд тэрүүний хошин багчин тэр хүн төмбөр тэр жоос өвдсөнгүй. Нэг үлэг нэг. Тэгээ энэ удаа юу гэхэд бол одоо түрүү даанын тэр үлдээсэн жоос болоод энэ удааны юу гэсэн 250 төмөн. Тэр бараг 300 хэдэн төмөн болсон жил. Аа. Энэ дээр гурван шин 60 平面 80 平面 гурван насар. Аа. Дээрээс нь сургуульд явж исэн хүүгний энэ дээр ачаас Монгол эмчийн хороонд сонгоолоо. Тэгээ ингээд зэрэг одоо энэ нэг тэрүүн төлөө явуулсан тэр нэг төрөл садан юмсан нэг байгаа юу гэсэн байх юм. Төлөөр мөнгө өгсөн байх. Аа. Чүн тэр юу энэ хамаг голын юм байсаар энэ хүн дайрагдахад байсаар тэр жылооч нь байсаар тусгай дайрсан ёо эсвэл энэ зүгээр нэг эндэл ёо. Энэ бол юу түрүү удаад нэг одоо тэрүүнд өгсөн төлөөр мөнгийг бол цаад сумууны гушууны одоо нэг л даргуудууд нь хувааж аваа. Энэ үнд бол 46 төмөн 38 төмөн тавьж өгсөн анх удаа нь. Аа. Тэгсэн чинь энэ хүний гар руу орсон цай 10-аад төмөн цаадах нь бүр байггүй. Аа. Тэгээ энэ жооси хэдэн хэлээс нь аз дийлгүй. Энэ хүн я уур хүрсэн. Одоо ганцхан хүн нь ямар юм шиг болчих. Аа. Толгойн нь тоолоо тэр юу гээд одоо мо панжин юу болчих хүн нь хэд явдал хийж амьд танчлаа дийлгүй. ийм болчих. Тэгсэн энэ хүний бас юу одоо мо зориуд шиг байдалтай. Аа. Заавал одоо мо энэ учрын зааны гэдэг юм байдалтай. Аа. Энэ бол түрүү удааны тэрүүнд бол зоос мөнгө нүцэн байсан мөн энэ хүн итгэж байггүй. Тэгэхээр энэ удаагийн учир их гол их олдогийн учир ямаа тэр. Бөншүн чи одоо мо юм нэг малчин хүнд одоо чи ингээд чим хэрэг гарцгаа ингээд хүний чим болтгоо эргээ энүүнд өгсөн төлөөр мөнгийг засаад ингээд даргадууд идсэн тэр ингээ уур юм малчдууд яг уур Тэр Чиглэлээр тэр учир гарахын үеэс байсаар тэр юу тэргэр тусгайлан зориудад дайрцсан тийм ба. Тэр бол ийм тэр түрүү тааны хэрэг өнгөрсний дараа тэ мойны айлын бэлчээр ярьж байгаа юм. Одоо тэр учир өнгөрсний дараа тэ бол ийм нэг замын хаана. Тэгээд тэр өнгөрсөн тэрэгнээс одоо жоошгүй та. Энэ одоо тэр орчин тойрон ингэж тоол тавьсан бузардуулсан ийм жоос тэр бол энэ малчдууд хэмээн бэлчээрээ тэрэг машин одоо тэр тийм арвин яваасаар одоо ингэж байна авч болно. Энэ дийлэн тогтоол байна. Аа. Тэгээс нэг хүн одоо мо тусгай тэдгээрийн тэргийг тэ хаадаг болсон шүү дээ. Одоо мо тэр учир өнгөрсний дараа тэ. Нахаа. Тэгээ энэ дээр удаагийн энэ нэг хэрэг гарахад бол одоо юу шүү дээ. Одоо мо энэ сүүлийн удаа хэрэг гарахад одоо мо энэ хүн ингээ зам хаажсан тэр тэрэг нь зам хаасан модын ингээ дайраад гарсан энэ хүн хойргоор нь гүйжиж тэргийг аваад авсан тэрэг нь одоо түрүү удааны хэн толгойн тоолоо нэг хэсэг газар нь ясуу байггүй. Аа. Тэгээ энэ сүүлийн удаа тэргээр модор авнагаагаад нэг юм нэг унахт маа юу нас Толгойн ясан унахад ясан баг болоход тэр байсан ясан өмнөөсөр чохилсон. Тэр хүмүүс тэр удаа нь бол тэр нь 20 30 жил байсан ба. Аа. Нийлд түүний зодод. Аа, чигэд жодоод толгойн ясыг аваад хаячихсан тийм ба. Аа, тийм. Тэгээ энэ дээр үүсэн дээр болохоор тэгээ чонхорогоор юм нүүлэрээ илийн одоо тэмээд яаж юм нүүлэрээ тэгээ одоо ингээ нэг хэсэг ясуу чиглэсэн дээрээс хайнунд түрүү төлөв гэсэн 40 хэдэн түмэн я хүний гарт оруулсан цай 10 хэдэн түмэн энэ нүүлээ гараад ирэхэд тэр бас байггүй. Тэгээ нөгөө. Аа. Энэ сүүлийн удаагийн хэр гарахад тэрээс сатананы тэр ябэр за нааш цааш бүр хилэж байх маягаар энэ юм шиг учраа гарах шиг байдалтай. Аа. Тэр чинь суудны бүр бэлтгээл тийм шиг барьж чинь бүр нааш цааш гэсэн. Энэ дээрх юм уу хааш амжих нь нуртай бүр гадаашаа гаргаад ирсэн. Аа. Цорог чимээг Тэгээд урт хотын нэмийглөө нэг 300 түмэн жоос эргээд гэр байсаар нэг 3 насар өгөөд эргээ хүүхэнд нь ажил тохируулсан. Тийм ба. Аа. Тэгж гэж хүн одоо тэр урт тэрнгүүр одоо бэлчээрээр нь явуулахгүй явж болохгүй гэдэг тэр замыг хааж ирсэн биш юм да. Чүн тэр замын тэр төрийн засгийн газараас нь тэр замыг зогсооч уу хальс тэр уртайтайгаа найвад л тэрэг машин тэрнгүүр яваад байна уу? Одоо юу одоо тэр энэ учрын ингээд шийдвэрлээ гаргахад эвүүл явуулсан тэдгээрийн тэрэг тэрэн дээр явах яа бараг байцсан. Одоо эргээ хойд зам болвол тэгвэл одоо яад юм бэ мэлээ. Энд бас нэг хагас жилийн цаг болчиход дээрээс нь одоо тэр одоо нэ одоо нандаа гэж бодохаа эргээ одоо явдаг юм байх уу юм байх. Аа сургаал маргаалын хорж ирсэн хааж ирсэн сурагчдыг гадаашаа гаргаагүй ийм учир мучир гарч юу? Аа, сурагч мурагч бүр гадаашаа гаргахаан байцсан. Дээрээс нь олон байгууллагуудын яг бүр амруулахаан байгаад. Тэгээд би энэ дээрээс энэ тэгээд цаадынхан баалхад нэг танилцдаг хүн байдаг. Тэгээ тэднээс ярьжсан. Аа, тэр дотор я монголчууд одоо нэг юм хэлж ярихгүй бүр Курал мурал я бүр хятадууд хоорон гараад шиг ийм шиг болсон. Ийгээс бас энэ гадар гадар хятад газараас одоо нэг үлэг цэрэг мэргийн ариун нэрсэн байх маяг байлаа. Тэгээд одоо гаднууд одоо бас юм мэдэгдмээр үзэгдмээр юм бас гарсангүй. Тэгээд тэднээсийн дотоодын хүмүүс ярих харуул юм шиг байдалтай хэлсэн юм чиглээ. Энэ тэр тэрэг хоног тэднээс хэлж яддаггүй. Тэр учраас нандасан дараа гэж юм хэлээ. Аясарын нэрсэн. Тэгэхээр дотор байсан монголуудын их ухааны юм ойлгодог. Тэднээс чинь дотоодын хүмүүстэй яаж юм юу болсон гэж. Гэрд нь одоо тэр хүн нас барчлаа. Тэгээд гэрд нь одоо ямар хүмүүс байдیں۔ Гэрт нь одоо эхнэр нэг хүү нэг хүүхэн бий. Чим тэтгэмжийн мөнгө сөнгөсөн байна уу? Аа яа, тийм бараг байггүй. Энэ маань нэгээр бүр тохино болсон шиг байдалтай. Тэгэхээр дараа зэрэг зарим төмөл учир ч юм уу үнэн бодтой юм хэлэж бариг гадаашаа. Аа. Зураг зурчмаас скэлээ ямар юм гадаашаа гарч барьж ирэхгүй юм болгоо. Тэгэхээр бол хүний гадар улсын одоо юм бол энэ дундад тэргийн нэг жилийн төрөм хийлсэн шиг байдалтай. Шинжин инжин тэдгээр яа тэр яг тус газрын хүмүүд энд дээрээ хэлж байна. Чим чим их хэрэг гарсан. Тэгээд хэдий хэдийг нь алаад яагаад яа одоо мэдрэмж хүмүүс хэлж байна. Тэгээд яг тэр одоо ван ман дээрээс одоо ингээд шингэн дээрээс юм бол одоо зохион нэг айраг хооронд талжсан шиг юм баг хийдэг шиг байдалтай ийм шиг юм байна. Тэгээд сайн нэг одоо одоо тийм хүн гараас ингээд бол ван дээрээс юу шүжи дээрээс чим шин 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 тэгээд тэр барьцын тэнцгийн хүмүүс хэлсэн бусаа дэлээгүй юм шиг.. Улаанбаатар одоо энгийн шиг байдалтай эхэлж юм дандаа л болоод. Тэгээд яг тэр хүмүүсийн санаа тэгээд болоод бол нэлээд төсөл болсон байна. Энэ юу энэ гаднаас орж ирсэн энэ хятадус одоо ингээд төрийн бариад одоо ямар нэг одоо жишээлбэл ямар нэг юм бүр хятадус ингээд жилээд аваад байна одоо. Чиг энэ монголчууд юу бодож байна? Чигээд эдгээр юм нэг юу эсэргүүцэх юм нэг дуруу өгöж юм нэг одоо эргээ монголчууд дор дээрийн болоо одоо тийм шүү дээ. Ерэн одоо тэгээд хятадууд орж ирээд ийм нэг хоёр өдөр болсон юм шиг ингээд одоо удаан одоо нэг л байдал нь бол одоо нэгэнтээ ингээд бол хүн болгон ингээд дадсан шиг байдалтай болсон байна одоо. Одоо энэ нэг байдал бол одоо тийм шүү дээ одоо нутгийн хүмүүд одоо нэг л малчдуудаар авч ивэл одоо энэ ингээд байдаг нэг л ажилтай нь ажиллаа. Тэгэхэд арга нь бүр хятад болсон юм чи одоо тийм шүү дээ. Тэгэхээр учир одоо тэдгээр зарим нь санаатай хүмүүд нь хийж дийлэхгүй, хийж болохгүй одоо мэт. Тэгэхээр одоо маань тийм шүү дээ. Одоо хүмүүс бол одоо яах бол одоо бас нэг ийм нэг улс үндэстнийн төлөө одоо гол бол одоо үндэстнийн төлөө дээ. Бас нэг яах бол бас нэг тэдгээрийн төлөө одоо ийм нэг юм хийх болов ийм нэг юм байна. Тэгээд одоо энэ газруудаар бол одоо тийм юм бол хэлгээд байгаа ярих тусад заримдаа заан гэдгийг юм шиг. Тэр удаагийн маань нэг учраас шилийн голын тэр нэг учраас одоо ийм нэг оо тахилгашин энэ нэг малчны ийм судия бүр зарим цааш наад бариад ийм нэг одоо манай энд бас ийм нэг цагаан цөлтэй юм шиг ийм нэг зугаачлалын норон байна. Тэгээд бас жилт нь одоо бас нэг хүн ариунаар ингэж дахих шиг найр хийх шиг ийм энэ жил одоо эдгээр бүр ингээд зогсоогоод хийсэн. Одоо дараа жил болоод яах юм байх юм бэ? Одоо сайн мэддэг. Эдгээр Монгол улс нь одоо ингээд хичнээн хэдэн мянган жилийн өмнөөс ингээд уламжилж ирсэн эдгээр ингээд үндэстний юм нэг уламжилсан зан ааш эдгээр зан үйл явдал ийм ийм хийхэд болохоор ингээд энэ учир бол учираас асаар эдгээр юм болсоо есөн дандаа асааран байх чийтэй. Тэгээд юу юм дээр холилдуулаад эдгээр ёсоо бодогдож юм жаахан хийл гэж байггүй. Энэ бол бас нэг жилийн.